За баярлалаа. Энэ биштэй төрийн албаны тухай хуулиар хангалттай зохицуулагдсан асуудал л да. Олон жил. Аа, гарч ирсэн намууд нь төрийн албаны хуулиас сахидгүй л багхгүй юу? Хуулиа зөрчөөл, янз бүрийн юм гаргаж орж ирэл хүмүүсээ алчдаг. Баг бүрдүүлэн ч гэдэг юм уу, бүтцийн өөрчлөлт чинь ч гэдэг юм уу. Нөгөө төрийн албаны хуулийг одоо энэ байж, төрийн албаны хуулийг ерөөсөө баримталдаг. Тэгэд төрийн албаны хуулиа биелүүлэхгүй байгаа учраас одоо бид нар үндсэн хуулинд ерөнхий зарчмыг суулгаж өгч ин л да. Одоо лүндэ дарга хэлж байгаагаар суулгахсаар аргагүй байдалд орж ин. Тэгэхээр би ерөнхий санааг нь дэмжиж чинь тэгтээ үг үсгэн дээр нь бид нар энэ янзлах юмнууд их байгаа маа. Жишээ нь одоо төрийн албан мэрэгсэн доктортой ёс зүйтэй хариуцлагатай байх гэж энийг бол бид нар бүгд дэмжиж байгаа байхгүй. Гэтэл энэ бүх үгнүүд чинь энэ бүх санаанууд чинь төрийн албаны тухай хуулийн 313 дээр чадхуун зарчим хаалтанд мэрит зарчим гэж иргэнийг төрийн албанд сонгон шалгаруулж томилох, чөлөөлөх, ажлын гүйцэтгэлийг үнэлэх, дэвшүүлэх, шагнаж урамшуулах асуудлыг шийдвэрлэхдээ хувь хүний мэдлэг боловсрол, мэрэгжил, мэрэгшил, ур чадвар, туршлага, ажлын үр дүнд тулгуурлана гэд төрийн албаны хуулиндаа бид нар хангалттай заасан байхгүй юу? Тэгэхээр шаардлагатай гэж үзвэл үндсэн хуулийнхаа энэ заалт нь төрийн алба чадхуун зарчим хаалт меритийн зарчимд үндэслэнэ гэж нэг өгүүлбэр оруулчихад хангалттай хамгаалт болж байгаа юм. Гарцаагүй үндсэн хуулинд дэмжлэлт орох шаардлагатай гэж үзвэл эцсийн дүндээ зүгээр л хуулиа биелүүлэл төрийн албаныхаа хуулийг сахиад биелүүлэл улс төрчд юм уу тэр улс төрчдийн дагуулж ирж байгаа багийнхан хариуцлагатай хандаад хуулиа биелүүлдэг л бол энэ асуудал байхгүй байхгүй юу? Нэг талаас нөгөө талаас энэ үг үсгэн дээр анхааралтай хандах юм гэдэг дотор бас ийм санаа хэлмээр байгаа юм. Одоо энэ санал хураагч байгаа заалтын сүүлийн өгүүлбэр ингэж байгаа. Төрийн жинхэнэ албан хаагчийг хууль зааснаас бусад үндслээр төрийн албанаас чөлөөлөх халахыг хориглоно гэж байгаа. Нэг талаа ингээд сонсоход бол ерөөсөө буруу юм байхгүй юм шиг. Зөвхөн хуулиар л заасан бол одоо халах юм байна гэдэг. А гэтэл тэр хүн ёс зүйн зөрчил гаргасан байвал яах вэ? Жишээ нь мэрэгжлийн ёс зүйн алдсан байвал яах вэ? Эсвэл одоо дипломат албаны дүрмээ зөрчсөн байвал яах вэ? Тэр чинь хууль биш шүү дээ. Дипломат албаны дүрм гэдэг сайдын тушаалаар батлагдж байгаа хууль биш байгаа байхгүй юу? А гэтэл өнөөдөр хүчин төгөлдөр үйлч байгаа дипломат албаны хуулиараа тэр хүн дипломат албаны дүрмийг зөрчсөн байгаад ёс зүйн дутагдал гаргасан бол тэр хүн ажлаасаа халагдана. Заавал хууль зөрчих албагүй. Ёс зүйн алдаа гаргалт тэр хүнийг заавал хална. А энэ залтыг бид нар баталчих юм бол тэр ёс зүйн дүрмийг бид нар хуульчлах хэрэгтэй болж шүү дээ. Тэгэхээр энэ үг үсгийг хармаар байна. Тэгэд гурав дахь энэ дээр нэг хэлгэсэн санаа энэ гişүүд яагаад энэ бужигнаад явчих вэ гэхээр энэ шатлан дэвших чадхуун зарчим гэдэг хоёрыг ингээд нийлүүлээд холчиход байна. Ерөөсөө зүгээр л шатлан дэвших гэдэг үг чинь энэ чадхуун зарчим дотроо сууж ийн гэж ойлгоод чадхуун зарчим дээр үндэслэнэ гэдээ явчихад хангалттай байгаа байхгүй юу? А шатлан дэвших гэдгийг чинь би бол шинэ ховдоо юу гэж ойлгоод байна гэвэл карьерийн зарчим гэж ойлгоод байна. Анх ажилд орлоо 4 жил нэг ажил хийлээ, тасгийн дарга боллоо, дахиад 5 жилийн дараа газрын дарга боллоо, тэрний дараа төрийн наримчин. Энийг бол би одоо шинэ шатлан дэвших зарчим гэж ойлгох гээд байна. Би тэгж хэлж яах гэж ойлгохгүй байгаа. Энэ чадхуун зарчим ярьж гэнэ гэж ойлгож байна. Чадхуун зарчим дотор чинь ерөөсөө хүн ажиллаа хийж чадж гэнэ үгүй гэдэг нэг зарчим, а хоёр дахь зарчим нь улс төрийн нөлөөллөөс ангид байна гэдэг ерөөсөө л энэ хоёр юм явж гэнэ гэж би ойлгож байна. Энийгээ сулгах чад хангалттай байгаа юм биш үү? Улс төрөөс хараат бус байна. А төрийн албаны хуулийн 313 дээрээ заасан тэр мэрит буюу чадхуун зарчим дээрээ суурилна гэж хэлчихэд хангалттай байна шүү дээ. Тэгээд тэр шатлан дэвшинэ гэд тэгсэн мөртлөө араас нь чадхуун зарчим ихлээр чинь бүдлэгдэад байна шүү дээ. Ойлгохгүй шүү дээ. Нэг болохоор эхнээс нь ахгуулаад явж ажил карьер хийх юм байна гэж ойлгоно. А тэгсэн мөртлөө чадхуун зарчим гэд. Хэрвээ чадхуун зарчим дээрээ суурилна гэх юм бол ажил хийж чадж байгаа үнэн авчлал тавих хэрэгтэй болно шүү дээ. Энэ зүйл заалтуудыг харж янзалж яаж энийг бид нар 3 дахь хэлцүүлэг дээр бэлтгэх батлах хэрэгтэй баха. Ер нь бол эцсийн дүндээ бол одоо байгаа хуулиа хэрэгжүүлэхгүй. Одоо байгаа хуулиа нулмаад дураараа дургаад байгааг бид нар үндсэн хуулийн заалтаар үүргэжүүл зогсоох гол оролдоод байна шүү дээ. Одоо төрийн албаны хуулиа хэрэгжүүлэхгүй байгаа хүмүүс үндсэн хуулиа хэрэгжүүлнэ гэж бид нар горилго тавьж шít аргаал ядж байгаа хэрэг. Энэ зөв үү?